Эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2026 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2027 оны төлөвлөгөө батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн нэгдэх хэлэлцүүлгийг эдийн засгийн байнгын хороо 2026 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын засгийн газар Монгол Улсын хөгжлийн 2027 оны төлөвлөгөөний төслийг хөгжлийн бодлого төлөвлөлт, түүний удирдлагын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 11, 6-гийн 12 дахь заалтад заасан шаардлага нийцүүлэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2028-аас 2029 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төсөл, Монгол Улсыг 2026-аас 2030 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөртэй уялдуулан боловсруулж үр дүнгийн шалгуур үзүүлэлтийг нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилгын 76 шалгуур үзүүлэлттэй уялдуулан тодорхойлсон байна. Монгол Улсын хөгжлийн 2027 онд баримтлах бодлогын тэргүүлэх чиглэл нь Монгол Улсын засгийн газрын чөлөөлийн санаачлагыг дэмжиж, нэгдүгээрт, эдийн засгийн чөлөөлөлт хүрээнд зээлийн хүүг бууруулж, санхүүгийн зах зээлийг өрсөлдөөнтэй болгон төрийн оролцоог багасгаж, хувийн хэвшлийг дэмжих, бизнесийн орчныг тогтвортой эрх чөлөөтэй болгож, татвар төсвийн шинэчлэлийг хийж, ажил эрхлэлт, үйлдвэрлэлийг дэмжин болзошгүй эрсдлийг хохирол багатай даван туулах үндэсний сүрэн төсвөрлөх чадах бүхий эдийн засгийн чөлөөлөлт. 2. Эрх зүй дүрэм журмын чөлөөлтийн хүрээнд зөвшөөрлийн тогтолцоог хялбарчлан төрийн үйлчилгээг цахимжуулж, төрийн албаны бүтцийг шинэчилж, шийдвэр гаргалтыг оновчлон хүнд сурталыг бууруулж, суралцагчийг мэдлэг ур чадварын хоцрогдлоос чөлөөлж, эрүүл мэндийн тогтолцоог шинэчилж, ил тод болгон эрх зүй дүрэм журмыг чөлөөлөх. 3. Ногоон хөгжлийн чөлөөлтийн хүрээнд эрчим хүчний хараат байдлыг бууруулан сэргээгдэх эрчим хүчний тархмал эх үүсвэр, айл өрхийн нарны хавтан зайн хураагуур, бага агуурын нарны эх үүс хүүрийг нэмэгдүүлж, ногоон дэд бүтцийг хөгжүүлэн иргэдийн орлогыг нэмэгдүүлэх шинэ боломжийг бий болгох, ногоон дата төв байгуулах, ногоон хөгжлийн чөлөөлөлт. 4. Авилгын эсрэг чөлөөлтийн хүрээнд мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжиж, үндэсний хиймэл оюуныг хөгжүүлж, өгөгдөлд суурилсан шийдвэр гаргалтыг нэвтрүүлж, сахим засаглал, ил тод байдлыг бодитоор нэмэгдүүлж, хариуцлагын механизмыг сайжруулан, шударга ёсны тогтолцоог бэхжүүлэн, хуульд авсан журмуудыг үе шаттайгаар бууруулахаар тус тус тусгасан байна. Үндэсний аудитын газраас Монгол Улсын хөгжлийн 2027 оны төлөвлөгөөний төсөлд хийсэн санал дүгнэлтийг Монгол Улсын ерөнхий аудитын орлогч Цэдэн Жав танилцуулсан бөгөөд санал дүгнэлттэй хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг төлөвлөх, тайлагнах, хянах шилжилгээ, үнэлгээ хийхдээ холбогдох хууль тогтоомжид заасан хугацаанд дүн шинжилгээ хийж, бүх талуудын оролцоог жигд хангах, төслийн хэлэлцүүлгийн явцад төсөл арга хэмжээний шалгуур үзүүлэлт, суурь болон зорилттой түвшин, санхүүжилтийн эх үүсвэр, түүний тооцоололд анхаарах нь зүйтэй талаар дурджээ. Төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс Монгол Улсын хөгжлийн 2027 оны төлөвлөгөөний төсөлд хийсэн дүгнэлт зөвлөмжийг тус зөвлөлийн дарга Дэлгэр сайхан танилцуулсан бөгөөд улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд хөгжлийн бодлогын суурь болсон эдийн засгийн өсөлтийн таамаглалыг илүү бодиттой, эрсдлийг тооцсон байдлаар боловсруулах, хувийн хэвшлийн оролцоо, ядуурл, дундаж давхарга, боловсрол, эрүүл мэнд зэрэг суурь салбарын үр дүнг илүү тодорхой нарийн шалгуур үзүүлэлтээр хэмжих, төлөвлөгөөнд туссан зарим төсөл арга хэмжээнд ямар тэргүүлэх чиглэл, зорилттой холбоотойг илүү тодорхой болгох, хяналт шинжилгээ, үнэлгээний зарим шалгуур үзүүлэлтүүдийг тодорхой хэмжигдэхүйц бодиттой байдлаар боловсруулах, мега төслүүдийн хувь төслийн нийт өртөг, санхүүжилтийн эх үүсвэр, үр өгөөж тодорхой бус, зарим нь олон жил дараалан хөгжлийн төлөвлөгөөнд багтсан боловч хэрэгжилт хангалтгүй, томоохон төсөл төлбөрүүдийн техник эдийн засгийн үндэслэл, зураг төсөв, хариуцах эзэн, байгууллага тодорхой бус байгаа тул хөрөнгө оруулалтын ач холбогдол, үр өгөөжийн тооцооллыг сайжруулах шаардлагатай талаар тус тус дүгнэсэн байна. Тогтоолын төслийг дээд засаг парламент дэмэн захим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байна. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Лувсан Жамц Монгол Улсыг 2026-аас 2030 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл туссан боловч 2027 оны жилийн төлөвлөгөөнд тусаагүй шалгуур үзүүлэлтэд хэд байгаа. Төсвийн ерөнхийлөн захирагч нар шалгуур үзүүлэлтийн талаар саналаа өгсөн эсэх Монгол Улсын засгийн газраас 2027 оныг эрүүл мэндийг дэмжих жил болгож зарласантай холбоотойгоор тус салбарт төсөвлөсөн төсөв болон эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийн хүрэлцээгүй асуудлыг хэрхэн шийдвэрлэх, цахим хөгжил харилцаа холбооны яам, Sandbox бүс, боловсролын яам Chromebook, байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам цөлжилтэй тэмцэх судалгааны төвийг хаана барихаар тус тус төлөвлөж байгаа, эдийн засгийн үр өгөөж талаас Алтан бүлэг замын үе чиглэлийн замыг дөрвөн нэгнээ болгон өргөтгөж нийлүүлэлтээс хамааралтай инфляцийг бууруулах боломж байхад ямар үндэслэл шаардлагаар Улаанбаатар лүнгийн чиглэлийн замыг өргөдөх ажлыг 2027 оны төлөвлөгөөний төсөлд тусгасан талаар Улсын хурлын гишүүн Пунсулмаа Улсын хөгжлийн 2027 оны төлөвлөгөөнд 15.3 их нэг төгрөгийн 124 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр тусгасныг хэрхэн эрэмбэлж ямар шалгуураар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар санхүүжүүлэх, Улаанбаатар хурд орчимд үйл ажиллагаа явуулж буй арь шир боловсруулах үйлдвэрүүдийг аж үйлдвэрчдийн парк руу үе шаттай нүүлгэн шилжүүлэх бодлого болон арь шир боловсруулахад олгохоор төлөвлөж буй дэмжлэгт хэдэн аж ахуй нэгж хамрагдаж ямар хугацаанд ямар үр дүн гарах тооцоолын талаар Улсын хурлын гишүүн Эрдэнэт хөдөө орон нутагт ажиллах хүний нөөцийн тогтвор сурвалжлыг нэмэгдүүлэх хүрээнд цалин хөлс нэмэгдүүлэх, орон сууц барих, зээлийн хүүг бууруулах, ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх талаар болон 2027 оны хөгжлийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхтэй холбоотой илүү наривчсан төлөвлөгөө яамдад байгаа эсэх, төрөөс худалдан авч буй ажил үйлчилгээ төсөл арга хэмжээнүүдийн хувьд эдийн засгт үзүүлж буй бодит нөлөө, Монгол улсад үлдэж буй өгөөж, бий болгож буй ажлын байр зэрэг бодит үнэлгээ дүн шинжилгээ хийх шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн Ганбаатар Монгол банкны үндэс цаасны үлдэгдэл, зээлийн хүүг бууруулах бодлогын талаар Улсын хурлын гишүүн Батнайрамдал 2027 оны хөгжлийн төлөвлөгөөний хяналт шинжилгээ үнэлгээний шалгуур үзүүлэлт, төсвийн тогтвортой байдлын дүгнэлтийн талаар болон төслийн хүний хөгжлийн бүлэгт тусгагдсан төсөв бодит хэрэгцээнд нийцсэн эсэх, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн бүрдүүлсэн орлогыг улсын төсөв төвлөрүүлдэг шалтгаан, боловсролын зээлийн сангийн эргэн төлөлтийн талаар Улсын хурлын гишүүн Энх Цэцэг өмнөх онуудын төлөвлөгөөнд тусгагдсан олон төсөл арга хэмжээ 2027 оны хөгжлийн төлөвлөгөөнд тусгагдаагүй талаар тухайлбал Байдаргийн усан цахилгаан станц, Эгийн голын усан цахилгаан станц, Төвийн бүсэд 100 мегаватт усан цахилгаан хуримтлуурын усан цахилгаан станц, Багануурын цахилгаан станц, Архангай Өөр хангайд 10 мегаватт нар, 20 мегаватт цагийн батарей хуримтлуур зэрэг эрчим хүчний томоохон төсөл арга хэмжээнүүд айл өрхүүд сэргээгдэх эрчим хүч ашиглан эрчим хүчний хэрэглээгээ бууруулах, илүүдэл цахилгаанаас сүлжээнд нийлүүлж орлого олгох боломжийг нэмэгдүүлэх, 5 аймгийн 100 мегаватт тархмал их үүсвэр барих, ногоон зээлийн хүүг бууруулах зэрэг олон төсөл арга хэмжээ энэ оны хөгжлийн төлөвлөгөөнд тодорхой тусгагдаагүй талаар болон ногоон зээлийн хүүг хэрхэн бууруулахаар төлөвлөсөн талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Мөн тогтоолын төсөлтэй холбогдуулан Улсын хурлын гишүүн Ганбаатар цаашид бодлогын хүүг бууруулж эдийн засгаа дэмжих арга хэмжээ авах талаар Улсын хурлын гишүүн Соронзон болд улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд үндэсний аудитын газраас өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлдэггүй, шалгуур үзүүлэлтүүдтэй холбоотой тодорхой үүрэг чиглэлийг хангалтгүй боловсруулж байгаа эрх бүхий албан тушаалтанд хариуцлага тооцдог байх асуудлыг цаашид анхаарах талаар саналаа хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын хөгжлийн 2027 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн нэгд хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцүүлж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, Соронзон болд гишүүнд баярлалаа.